Тэхин үйд би амьдарч байсан бол намаг тэд гурван номд гих байла. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багш хөлцөм сул айлайлаар эсээ том гайгүйх тэр найж олон тэгээ барин дугунаас найж уухан том нохот ийм юм байж болон гитчлээ тулц юм байж уу. За тэхин намаг одо а гэхэр амалэ яг чихэр бананы гой амтлахгүй намагвэ ичээдэд бүтээд байдгүй дэцэд эмэл рокет бэй тэхэр эн думи тэчэд. Тодохгүй би улс нүрдүүд нь бүгсбөр толгоогоороо бодохгүй бодно. Том скор танилцахтай баяраа хүмүн зодог хөмсгор мангас бодож хөөрдөө күнжил нөмөрч өмсгор хайныг би хүл гар тарих тухай хайныг би октодыг нарих тухай дуулт юм а би өнөөдрийг хуучина чи бархангууд гэвтэ чамаг шууд таба чи өхөн чихэн гэдгийг шууд цаар нөдөртөг эмэглэсэн татар чисэр байгаа нөдөртөг гуузан байд миний дэдэх аливыныг идэдэх хөлөө өшөө дэдэдэх миний нэрийг хилэдэх сахилэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шонли өнөөдөр би чиний Алехандро эсэл хулио сахилэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шонли өнөөдөр би чиний Алехандро эсэл хулио. Бичг нүр нэгэндээ наадад та тэрхэн бэ. Rocket Bay-гэ чашаа янзаг утаа цагаан хийхүү бэ. Байхгүй юм чинь хогос хас айхгүй юм чинь нүргүндээ. Эмгүндээр хэвтэг гэдэг хамгайсагын хиүнцээ. Санамдагдаг хүүвэгэн үлдэгдэггүй эрдэг мэгтэй чүү тойдугаар тэрэгтэй хүн татагдадаг эгтэй чүү цагс бидэн тэрэгтэй зүд тэхээр одоо бүй чинь чугал зүйлэд тухаа зуу энэ чинь одоо хийж байна. Пибл шатаж зүйлэдэг гүшэг нүрдэ билэдэг. Таран зурхун октодо тондэзий хав билэдэг. Тэд ганц нэгтаас доод хоёр жижиг тарихтын аль нэгдэг хүч тэг гадаа хилэдэг. Энэ домини бодох биш эм бол зүхэдөө. Би чудаа яриад яхуу энэ бол чихэд зүрхэдөө. Бага байдал бинэр гэний най хуун энэ хорин хувийн хаяа хаяа чимиг болгоч хийн. Сэглэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шлуули өнөөдөр би чиний Алехандро эсэл хулио. Сэглэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шлуули өнөөдөр би чиний Алехандро эсэл хулио. Сайхан хүүхэн өнгөрх юм ба шүнгэлдэн би тисгүү найз охныгаа бодох ч юм бол үгэлхийг нь тисгүү нүгэлхийгээ гүсгүү чуулийн хүүхдээ гондон нэг л өдөр энэ автуудын нэг нь надад сум зон. Тэхэн үйд би эндэш байсан бол намаг тэд буруун онд гих байла. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багши хурц өвсөд айлайлаар эсээ тамаг гайгүйхт нь хайж олон тэгээ барин дугунаас нь айж ухан том нохот ийм юм байж болон гэгчлээ толцын тайж удан. Магадгүй өгөөч дэчилдэг байх боо их чи маш сайн мэдэг юм. Танах нь юу гэж дэрэлтийг мэдэхгүй миний хийг лав ястай гэдэг юм. Нүдрүү мэн чи маш гоё харах юм. Бүшүүдийг сэвтэл хашгар чарах юм. Бүсгүй чи өгөөч дэчилдэг байх боо их чи маш гоё харах юм. Сахилэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шлуули өнөөдөр би чиний Алехандро эсэл хулио. Сахилэн бат биш сонуу хойда бодсоо гадаг шлуу өнөөдөр дуртар шлуули өнөөдөр чиний Алехандро эсэл хулио.